Хатмал цөлд явхад хар усамдтай харан хойшины дунд өнчин зүлгэрэлтэй. Жаргал ховор цагт жаргалын баг намттай хитэлвэг жаргал дунд хэсэгхэн зовлон бус амттай. Ингээд ер нь жаргал гэж илэрхийлж юу хэлдэг юм болоо? Хүндэт тэр жаргал тэгээд хүн бүхэнд адилхан уу? Үгүй. Үүлэнд хэлбэр байхгүй. Үйсэн ширхэг байхгүй. Үнсэнд тоо байхгүй. Утаанд үний байхгүй. Усанд өнгө байдаггүй. Ургамалд дуу байдаггүй. Учир нь гэвэл хитрхи баян байгаль хэлбэрт захирагдах дургүй гин. Хинд юу сайхан бай гэдгийг хэлж тогтоож болдгүй гин. Амтны сайхныг амсаж өнгөтний сайхныг өмсөж алибат дутгцоо болон гамар жимс суухыг зарим хүн жаргалаг нь залхаж хагсан зовлон гин. Сайн хүлэг унаад сайхан имэл дохоод бүхний сайхантай ханилаад хүнд гайхуулж явахыг хамгийн дээд жаргалаг нь хагсан ус зовлон гин. Гэтэл хүн тоохгүй надад хүүхдч тоохгүй имэлтэй амтэн тоохгүй их нэртэй амян бардууд суухыг алд биений жаргалаг нь ачаахгүй зовлонч. Хэрийн тушаал хөвшиж төмөр царайлж эгэл одныг айлгаж эрхэм та явахыг дурлаг зарим нь жаргалаг нь дургүйцэж хагсан зовлон гин. Халагтаас өнгөр сэтэргүй хавийнхныгаа айлах сэнтэггүй харагтан хаа боргилтан богд байхыг халбалгүй жаргалаг нь хагсан бас зовлон гин. Нам бухан төгс нас тогтсон авгайтай инхрилэл халамж хоёрт нь эрхлэн хүлчүүрч гівдгийг зарим хүн ухаалаг жаргалаг нь зарим хүн өдгөн зовлон гин. Амьдрал мэдхгүй багчуудаг амарган болгож аваад ноолуулж эрхлүүлэх ялтамд номорхож томорход суухыг энэ насны жаргалаг нь арай хүний зовлон шиг. Элдэв жаргал хэмжээтэй эцэст нь төлөх үнэтэй. Эрдэм сурах сансандан хүрэх хоёр л энэ насны жаргалаг л дээ. Та хөрхи хожимын урс адамэндээ 20 зууны бичиг судлахтан зовлон гэж юм юу байдгийм болоо гэж зон олноос сургалж явах болтугай. Энэ үеийн бидэнд уух ус идэх талах шиг илүүгээ байсаар байгаа зовлон гэдэг сүудрийг нэвтрхий толын хуудаснаас нэнж зүдэж байж олж ойлгох болтугай. Энэ миний үеийн хэм маань ч ялгаагүй. Ил шороото хөдөр хүн утагт жаргал дунд биш зовлон дунд жаалхан биерийн унаж тусан төрсөн. Унахтан дуулж төрсөнгүй уйлж төрсөн. Өргөсөлтийн энэ хорвоодлоор өөрөө ч мэдлгүй зовлон тооцсон нь тэр. Аймаг шиг зовлон дундаас гээсэн сүвшиг жаргалыг олох гэж яваад хамаг насаан бардгийг. Олон зууны олон үеийнхэн олсноос олоогүй нэхээ. Их дэлхийн тансаг амьдрал дунд энэ их зовлончхон хаанаас ундарна юм бэ? Илж улирдаг түүхийн турш илдэв зовлон барагддаггүй юм уу? Үгүй нэ. Барагдах нь байтугай багссангүй. Үнцийн хүн өөрөө нь тарж үржимс мэт зовлонгоо ургуулж үржүүлж бие биендээ тараасаар байна. Өвгдөөс болсон сармагчин ажаахан өвчтөд төрдөг хүн гэдэг амтан өөртөө дандаа дайсан болж уйг жаргалын оронд өвчин зовлон санаачилна. Үстэй чигвчтэй малгай зохиодог мөртлөм үд шөглөөний чаварт гойж явж шихэн хөлдөөн. Ган халуун зун олонний өмнө нэрлэгж гангалж барин хутлөмсөөд хөлөөн сүйтгэн. Хортогийн мэдсээр байж ариг дарсанд хорхоцсон даавгай шиг шунад согтоод хонууд өнжүүд огж хөөчөөд хоосон хогийн шардахын зовлон эдлэн. Хүсчөөрийн тоохно байтугай хүн банч гэж хараагүй хар илгийн хүнд хайртай болоо гэд давхаад эвийн болохгүй сэтгэнж эгдүүг нь хүргэж орхоод эцэст нь өөрийн тоосонгүй гэж элдвэр зүхэж үлддэг. Тэр үнийгэн өсгөн тэнгэр тулсан зовлон тоочдог. Тооцсон зовлондоо өөрөө итгэж толгой мэдрэлийн солиод устдаг. Элдэв хуулийг өөрсдөө баталж
Эцэст тэрнийг өөрсдөө зөрчиж эривгэн хэрэгтний сандал сууж элгэн саднараа зовлон тоочдог. Хитрхи бүх шорон барьчгаад хэрэг тавьж өөрөн орчход хэл мэдхгүй адгуус гэмээр хэв хэрэггүй орилж санана. Өөрсөнд нь амар заяа үзүүлэхгүй өөдгүй хэнхэг хүнд их хэрэг хэдлүүлээд хариуд нь тэр үндэн үе удмаараа харгислуулж гашуун зовлон эдлэн төрсөн үрэн өгсөхгүй эрхлэж дөрөхгүй мунхаг амтан болгож өсгөөд хөлдөн сүлд нь өөрсдөө үргэлдэж хөрөн хогшил нэр төрөм баллуулдаг. Хүмүүс минь хүсэл чинийх ухаан чинь уртж гэлээ. Хүлээх дэвчээр чин даанч богино хороноос болж хүүхэд адил сониучхан айсандан хөтлөгдөж эртнээс идүүгээ хүртэл та нар эрг сондуул мэт нурн нурсаар иржээ. Эзэгнэн захирч чадаагүй өөрсдөөсөө болж энэ мэтчин та нар дандаа зовсоор байх юм уу?